Улсын хурлын даргын захирамжаар байгуулагдсан эрчим хүчний хуулиудыг шинэчлэх ажлын хэсэг өнөөдөр эрчим хүчний яам дээр ээлжит уулзалтаа хийлээ. Энэ удаагийн уулзалтаар Японы эрчим хүчний зах зээлийн талаар танилцуулга хийсэн бөгөөд энэ талаар ажлын хэсгийн ахлагч Улсын хурлын гишүүн Мөнхчулууны Энхцэцэгээс тодруулъя. Эрчим хүчний хуулиудыг шинэчлэх ажлын хэсэг Улсын хурлын даргын захирамжаар байгуулагдаад ингээд 10 сараас хойш ингээд ажиллаа явж байна. За, тэгэхээр энэ хуулиудыг шинэчлэх хүрээнд бидний одоо нэг хийх маш том ажил бол юу вэ гэхээр зах зээлийн загварыг либералчлах асуудал байгаа. За, өөрөөр хэлбэл одоо өрсөлдөөн зах зээлийн одоо зарчмаар явдаг ийм одоо систем болгож хувиргах тийм хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх байгаад байгаа. За, тэгэхээр энэ асуудлын хүрээнд бид нар ерөнхийдөө энэ өрсөлдөөн зах зээл яаж хэрхэн яаж ажилладаг юм бэ гэдэг тэр одоо зарчмыг ялангуяа салбарынхан маш сайн ойлгож, за тэгж байж энэ хууль эрх зүйн орчин дээр маш сайн зохицуултууд орж ирэх шаардлагатай байгаад байгаа. Тэгээ энэ хүрээнд бид нар маш олон орнуудыг одоо жишээлбэл Унгар улс, Эстон, Казахстан гэдэг нэлээн орнууд ингээд судлаа явж байна л да. Тэгээ энэ дээр бол одоо хоёр талын гэрээ, за дээрэс нь одоо spot зах зээл, за capacity market, за дээрэс нь балансын зах зээл гэдэг ингээд олон төрлийн зах зээлийн ийм бүтцүүд орж ирж ижил энэ нэвтрдэг юм байна. Тэгээ орон орон болгон өөрийнхөө онцлог тохируулаад ингээд энийг ингээ хэрэгжүүлээ явдаг. За, тэгээд тэр хүрээндээ бид нар өнөөдөр жишээ нь Япон улсын одоо яг энэ өрсөлдөөн зах зээл маань хэрхэн ажилладаг талаар одоо ийм сургалтыг, нэг төрлийн танилцуулгыг эрчим хүчний яамныхан болон диспетчерийн үндэсний төв гээд яг одоо энэ эрчим хүчний салбарын гол одоо зохицуултын зах зээлийн загварыг ажиллуулан явж байдаг ийм хүмүүст, бодлогыг барьж байдаг ийм хүмүүстэй бид нар өнөөдөр танилцуулга хийгээд харилцан одоо яриа өрнүүлээд ингээ ойлголтоо нэг болгох ийм үйл ажиллагааг өнөөдөр хийж байна. Японы зах зээлийн хувьд болохоор 100% өрсөлдөөнд зах зээл рүү орсон гэж явж байгаа. А гэхдээ бас төрийн хяналтанд ороод явдаг гэдэг нь хэлэх хэрэгтэй. Яг дамжуулга түгээх нь бол яг 100% төрийн өмч. А дээр нь зохицуулах компаниуд нь бол бас яг төрийн байгууллагууд явж байгаа. А яг зөвхөн үйлдвэрлэгч, худалдан авагч тал дээр л өрсөлдөөн явж байгаа. А яагаад тэр хоёр дээр явуулаад байна гэнгүүт яг хэрэглэгчдэд очиж байгаа үнийг нь бодит өртөгт нь нийцүүлээд хэрэглэгчдэд өгөх тал дээр л илүү ажиллаж байгаа гэсэн үг. Зөвхөн Япон гэлтгүй одоо бас Европ, Америк, Азийн бусад манай хойд хөрш ч гэсэн урд хөрш ч гэсэн яг энэ тал дээр яг ижилхэн механизмаар явж байна. Яг холимог системээр. Тийм болохоор Монголын хувьд бол би энийг орно гэж бодож байна. Орж орох боломжтой. ТЭЦ 4-ийн хувьд ч гэсэн яг саяны энэ хүмүүст ярьсан шиг бас янз бүрийн хоёр талт гэрээ ч юм уу зөвхөн ингээд бирж дээр зарахгүйгээр орж болно гэсэн үг. Японы одоо эрчим хүчний салбараас одоо давуу тал нь юу гэхээр бид нар одоо анхдагч эх үүсвэр гэж ярьдаг, тийм ээ. Эрчим хүчнийхээ түлш сэргийгдэх эрчим хүчний нөөцөөрөө бол ариун ийм одоо их газрын онцлогтой хүйтэн уур амьсгалтай орн байгаа. Тэгэхээр бид нар энэ одоо зах зээл өндөр хөгжсөн улс орнуудаас өөрийнхөө орны онцлогт тохирсон зохицуултуудыг бол хууль эрх зүйн орчиндөө тусгах ийм шаардлага бол байгаа. Тэгэхээр тэр талаар бол бас шилжиж байгаа орнуудын сайн сайн хууль эрх зүйн орны зохицуултуудыг бол бас судалж ажилласан талаараа бол сая мэдээлэл хийж байна л да. Хуулийн төсөл боловсруулахын өмнө үзэл баримтлалаа тодорхой болгох нь маш чухал байдаг. Тэгэхээр үзэл баримтлалаа тодорхой болгоно гэдэг нь яг эрчим хүчний салбарын хувьд болохоор зэрэг одоо Монгол улсын эрчим хүчний салбар маань өөрөө одоо ирээдүйд, тийм ээ, ямар зорилго зорилтын төлөө явах юм бэ? Салбараа бид нар яг ямар чиглэлд хөгжүүлэх юм бэ? За, үүнийгээ бас Монгол улсынхаа эрчим хүчний одоо нөөцөд тулгуурлаж бас хийх ёстой. Улсынхаа онцлог одоо бүх зүйлийг харгалзаж үзэх ёстой гэсэн үг. Тэгэхээр эдгээрийг харгалзаж иж болвол бодлого гардаг. Тэгээд энэ бодлого дээр тулгуурлаж бол концепцээ гаргах юм бол маш үр дүнтэй. Одоо амьдралд бас хөрсөн дээр бууж хэрэгжих магадлал нь маш өндөр болно л гэсэн үг. Илүү одоо нөгөө амьдралд ойрхон тий хэрэгжих, тэгээд үр дүн гаргаж хэрэгжих ийм хууль болно л гэсэн үг л дээ..